Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол улсын засгийн газраас 2020 оны 1-р сарын 31-ний өдөр Монгол улсын хурл өргөн мэдүүлсэн Алсын хараа 2050 Монгол улсын урт хугацааны хөгжлийн үзэл баримтлал батлах тухай Монгол улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг улсын хурл 2020 оны 5-р сарын 7-ны өдрийн нэгдсэн хуралдаанаараа хийж эцсийн хэлэлцүүлэг бэлтгүүлэхээр төрийн байгуулалтын байнгын хороонд шилжүүлсэн билээ. Төрийн байгуулалтын байнгын хороо 2020 оны 5-р сарын 12-ны өдрийн хуралдаанаараа нэгдсэн хуралдааны анхны хэлэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан саналуудыг төслийн холбогдох зүйл хэсэг заалтад нэмж тусган төслийн хавсралтын бүтцийг өөрчилж зорилго зорилтыг хэрэгжүүлэх үе шат хүр хүрдэнг 1-р хавсралт зорилтын хүрээнд хэрэгжүүлэх үйл ажиллагааг 2-р хавсралт үйл ажиллагааны ерөнхий чиглэл хэсгийг зорилтыг хэрэгжүүлэх үе шат хүр хүрдэн болгож өөрчлөлт нариулсан. Тогтоолын төслийг эцсийн хэлэлцүүлэлт бэлтгэсэн төсөл болон Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухайн хуулийн 23-р зүйлийн 23-ын 2-ын 1-р хэсэг заасны дагуу нэгдсэн хуралдаанаар анхны хэлэлцүүлэг явуулах үед зарчмын зөрүүтэй санал дэмжигдсэнтэй холбогдуулан төслийн зарим зүйл хэсэг заалтыг гүйцээн боловсруулах төслийн уялдаа холбоог хангуулахар хуралдаан даргалчаас өгсөн чиглэлийн дагуу бэлтгэсэн зарчмын саналын томьёолыг та бүхэнд тараасан болно. Байнгын хорооны хуралдаанаар төслийн эцсийн хэлэлцүүлэг хийх явцад хуралдаан даргалч санал хураалтын үед өгсөн чиглэлийн дагуу гүйцээн боловсруулсан дөрвөн саналыг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Алсын хараа 2050 Монгол улсын урт хугацааны хөгжлийн үзэл баримтлал батлах тухай Монгол улсын их хурлын тогтоолын төслийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны танилцуулгыг хэлэлцсэн шийдвэрлэж тогтоолын төслийг баталж өгөхийг та бүхэнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.